За бүгд нь ороо минь төргий. За би нэг асуулт тэгээд нэг санал байна уу. Солонгос улсад чин сайдаар төвлөгтөж байгаа хүнээс асууя. Одоо хичнээн Монгол иргэд ажиллаж сурч хөдөлмөрлөж байна вэ? Тэдэнд тулгамдсан ямар асуудлууд байна вэ? Та судалж үзв. Очоод ямар асуудал дээр нь онцгойлон анхаарч ажиллая гэж одоо төлөвлөж байна вэ? Хүний эрх зөрчигдөж байгаа асуудлууд сүүлийн үед бас нэлээд олон нийтийн дунд яригдах боллоо. Тэр энэ дээр та яаж ажиллах вэ гэсэн нэг асуулт байна. Санал нь бол Солонгосын аймаг сумдуудыг бас манай улсын энэ аймагуудтай, сумдуудтай, орон нутгтай бас холбож ажиллахад бас тодорхой үр дүнгууд бас гардаг. Тухайлах юм бол энэ хөдөө аж ахуй, газар тариалангийн салбарт бас хамтарч ажиллах юм бас боломжууд байдаг. Тухайлах юм бол одоо энэ 1 тэрбум мод тарих ерөнхийлөгчийн санаачлалын хүрээнд цөлжилтийг бууруулах, ногоон харим, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр одоо хамтарч ажиллах бас боломж шаардлага гарч ирнэ. За мөн одоо иргэдэд хүлэмжийн аж ахуйг хөгжүүлэх дээр одоо хамтарч ажиллах, сургууль сурчлага, туршлага судлах, за хөрөнгө оруулалт татах чиглэл дээр одоо бас хамтарч ажиллах цааштай бол бодиттой шаардлагууд байгаа гэж бас харагддаг. Мөн одоо бас боловсролын салбарт одоо хамтарч ажиллаж Монгол залуучуудыг Солонгос улсад сурах дээр бас та цааштай анхаарч ажиллах шаардлагатай байна гэж бодож байна. За үрд. За 2 номерын микрофон хариулъя. За Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. А Монгол Солонгосын одоо стратегийн түншил өнгөрсөн оны 10 сараас бид нар харилцааныхаа төвшинг ахиулсан байж байгаа. За ингээд энэ харилцааны нэг онцлог зүйл нь юу вэ гэхээр иргэдийн солилцоо маш өтвөгтэй явагддаг. А одоо ингээд гадаадад манай нэг 108 мянган орчим иргэд оршин сууж ажиллаж амьдарч байгаа гэвэл 40 мянган орчим нь бүгд нэг Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа. А үүнээс бол нэг 5 мянган орчим нь одоо грэд ажилчид, 8 мянган орчим нь оюутан, за зарим нь бол бас гэр бүлийн гишүүд энтэргээд нийтдээ нэг 40 мянган орчим иргэд бүгд нарын Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа. Мэдээж тооны хувьд харсан ч за тэгээд тэнд ажиллаж байгаа одоо оюутнууд энэ талаас нь бодсон ч гэсэн тулгамдсан асуудлууд их байдаг. А тийм учраас бол Монгол Солонгосын харилцааг цаашид ахиулахад энэ иргэдийн чиглэлийн солилцоог дэмжих, хөгжүүлэх, за Наранбаатар гишүүний хэлсэнчлэн энэ нэг ялангуяа бүгд найрамд Солонгос улсдах энэ орон нутгуудыг илүү одоо Монголыг сурталчилж манай иргэдийг дэмжлэх чиглэлээр сурталчилгааны ажил явуулах, дэмжлэх хүсэх энэ зүйлүүд бас чухлаар тавигдж байгаа. Монгол Солонгосын боловсролын салбарын хамтын ажиллагааг аваад үзэх юм бол яг засгийн газрын шумаар явж байгаа тэтгэлэг бол харьцангуй цөөн 50 орчим залуучууд бол тэтгэлгийн шумаас суралцдаг. За ихэнх нь Солонгост хилний чиглэлээр, за техник мэрэгжлийн чиглэлээр суралцж байгаа оюутнууд бас байгаа. Энэ оюутнуудтай элчин сайдын яамны зүгээс одоо Монгол орныхоо талаар таниулан сурталчлах ажил дайчлахч байдаг юм уу? За мөн дүнчлэн оюутнуудыг яаж илүү эргээд Монголд ирээд тэнд сурсан одоо мэдлэг чадвараа дайчилж болохоор байна. Энэ чиглэлээр нь бид нэр оюутнуудтай төлхөө ажиллана. Ерөнхийлөгчийн санаачилсан одоо 1 тэрбум мод тарих тухай санаачилгын тухайд бол өнгөрсөн 7 өнөخت бид нэр энэ суугаа элчин сайд Лиохун гата бас уулзсан байгаа. Нэг сайн мэдээ юу гэх тэр зэрэг элчин сайдын зүгээс энд байгаа элчин сайдын яам Монголд хөрөнгө оруулж байгаа аж ахуй нэгжүүд хамтраад Солонгосын талаас энэ санаачлалыг дэмжих ажлын хэсгийг байгуулсан байгаа. Тэгээд цаашд бол гадаад яам элчин сайдын яам энэ ажлын хэсгийн хүрээнд за очоод хэрв одоо бид нар Солонгос улсад очиж албан өрг гүйцэтгэх тохиолдолд энэ чиглэлээр байгаль орчны салбар Монгол Солонгосын стратегийн түншлэлийн 4-р том чиглэлийн нэг байгаа. Энэ чиглэлээр өтвөгтэй үйл ажиллагаа явуулах болно. Болсон да. Тэр хүний эрхийг хамгаалах чиглэлээр гэж асуусан. Тэр чиглэлээр юу бодож байна?
Хоёр номерын маныг өгье. Хүний эрхийг хамгаалах чиглэлээр энэ бол маш чухал чиглэл байгаа. Солонгост манай элчин сайдын яамны юуны өмнө бол консулын хилцсийн одоо чадвахыг бэхжүүлэх элчин сайдын яамны ажилтнуудыг одоо энэ иргэдийн асуудал бол зөвхөн консулын асуудал бишээ. Энд бол бүх дипломатууд оролцох ёстой. Иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах тал дээр нэг том баг болж элчин сайдын яамны зүгээс яаж бид нэр илүү их үр ашигтай хязгаарлагдмал нөөц бололцоог зөв хуваарлж иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах вэ? Хүний эрхийг хэрхэн хамгаалах вэ? Мөн тэнд байгаа манай бас идэвхтэй төрийн бус байгууллагууд байгаа ажиллаж байгаа. Тэр төрийн бус байгууллагуудаа Монгол оюутнуудтайгаа ер нь чиглэл чиглэлээр ажиллаж байгаа хүмүүстэйгээ бол эргэх холбоо сайтай элчин сайдын яамны зүгээс бол нэгт хамтраа ажиллах иргэдийн эрх ашигыг хамгаалах чиглэлээр идэвхтэй үйл ажиллагаа явуулах одоогийн байгаа төвшнөөс чанарын хувьд ахиулах шаардлагатай байгаа. За. За одоо ажиллах гэсэн асуулт асуусан.